За энэ сайхан машин авгааж аваад хөдлөе та. Өө цэник дууссан байх. Уучлаарай, утсаар ч нэг ярьж болох уу? Аа. Үгүй нарай. Нүг бүх чөтгөртөө нарай таарсан юм шиг байна. За эртхэн машин аваач хөдлөе гэсэн. Яа. Юу итгэж чи? Та ч одоо хэл чимээг хөрдөг ямар сони хүн бэ? Хүү айлгаа чи юу вэ? За хүн голын усанд машин авах гэдэг юм да. Харин тоош шороноосоо салчаад эртхэн хот руу хөдөлт юм билүү? Амтын хүн ундаалдаг ариун сайхан усаа хэр буртгаар болонгортуулж болохгүй дахио. Өвөө минь угааж л идэв штэ. Орчлон ертөнцийн сав шин бүхэн өөрийн гэсэн эзэнтэй. Энэ сайхан баян хангаа гол мөрөн ч гэсэн лус савдаг гэдэг сахиултай байдаг юм. Эзэмшилд нь болчмгүй хандаж гол ус бохирдуулах юм бол лус догширч хорлол дагуулд юм да. Би тийм ухар сүсэгт итгэдэг хүн биш ээ. Чи чинь хоёр хөөрхөн ялах хэрэгтэй байхаа. Үгүй та чи яаж мэдээд байгаа юм бэ? Би бүгдээ нь мэднэ. Чамд гэж хэлэхэд байгальд хор учруулсан нэгнийг лус өлхөн олоод ямар нэгэн дүрээр үзэгдэн хариугаа авдаг юм шүү дээ. Голд машин угаасан гэд хорлохгүй байгаа да. Чи хүнд тэтгэлгүй хандвал адилхан л хандна. Эртхэн алдаагаа хоруулвал зээтэй дөө. За за өвөө би хот руу орж машин угаалаа да. Тантай эртхэн таарсан аз болсон байх шүү. Баярлаа. Үгүй ч одоо юу болох юм бэ? Ногоон байгаасай.